자, 하는 진이 나타다 알다네 니가 톰 주시오블 둘이 미륵슨 아동 학시대 고디 운슬코가 로링 홍인 캄판데를 아실지 말씀 시기 도로쪽으로 가오라 아실지 어떻게 어쩌고 하다 쓸게 담소관 노드 기지바가 우틀칭 나타다 알다네 진이 시오는 그러면 자, 니스 호텔 오드르든 기득 볼 캄판 오드르든 어흑다 기득을 주시오는 그러면 아무렇다가 Өнөөдрийн хүртэл нийслэлийн байгууллагуудын ажлыг энэ оны ажлыг дүгнэж энэ оны зорилтыг батлаж контракт хэрэгээр байгуулаагүй. За тийм учраас нийслэлийн ажил зогсон байдлаар бүтээн байгуулалтын ажил огт хийгдэхгүй байна. За түүнчлэн чи дөрвөн орлогчийг 6 болгосон чинь үнэн. Өөрийгөө засаг дарга болоход дэмжлэг үзүүлсэн хүмүүсийг шангиллын журмаар засаг даргын орлогчоор томилсон чинь бас үнө. За мөн айгэлгүүдгийн удирдлагууд ажилтнуудыг бэлэглэж шагналын журмаар хад сулж байгаа чинь бас үнө. За туулын бургасыг хадаж нийслэлчүүдийг усгүй болох гэж байгаа чинь туулын үнө. За бодит үнийг хэлж өөрийг чинь шүүмжилж хүмүүсийг шүүмжилсэн хүмүүсийг хэвлэл мэдээллийн хэрэгслэр гүтгэж гутаан дарамжилдаг чинь бас үнө. Амар сайхан нөхөр минь. Ийм өсүүгүй шударга ус нийслэлийн шударга нийслэлийн иргэдийн төлөө юу ч хийдэггүй. Хувийн ирэх ашгаа нийслэлчүүдийн ирэх ашгаас дээгүүр тавьдаг. Энэ хүн нийслэлийн засаг даргын албан тушаалд тэнцэхгүй. Тэнцэхгүй. Тиймээс хилцэх асуудлын дараа нь засаг даргыг огцруулах асуудлыг оруулж өхийг та бүхнээсээ хүсэж байна. Би давтаад хэлчихье. За энэ хүнийг засаг даргаас одоо огцруулахын төлөө би эцсээ хүртэл шударгаар тэмцэнэ. Асуулга тавьсан. Энэ бол албан журмаар албан бичгээр хариун бэлтгэгдэж үргэлжлэж байгаа. За ногоон байгууламжийн асуудлыг бол бид нар бүгдээрээ мэдж байгаа. Улаанбаатар хотод ногоон байгууламж өөрөө ямар хэмжээнд байгаа вэ? Цааш нь яаж анхаарах ёстой гэдгийг бид бүгдээрээ маш сайн мэдж байгаа. Олон чиглэлийн арга хэмжээ авч хэрэгжүүлэх ёстой. Албан бичгээр хариу нүрсэн байгаа. За энэ бацаахан төлөөлөгч ярьж байгаа асуудлыг бол ойлгож байна уу? Сая ажилласаа халагдсан хүн ууртаа бас их хүнд байх шиг байна. Хариуцлага тооцсон. Орон сууц нийтийн аж ахуйн газрыг дампууруулах хэмжээнд хүргэсэн учраас ажлын 3 хоногийн өмнө ажлаас нь халсан. Хууль хяналтын байгууллага дүгд шалгуулж байгаа. Огцруулах асуудал ярьж болно. Хууль журмын хүрээнд юу ч хөндөж ярьж болно. Яг ийм юмтай тэмцээд байгаа юм. Сүүлийн 3 сарын хугацаанд энэ нийслэлийн хэмжээнд яг одоо өөрсөгч нь тий өшөөч олон тий. За өшөө олон хүмүүстэй хариуцлага тооцсон. Энэ нийслэлийг дампууруулсан, авилах хэл авахуулын үүр болгосон, авгаа хөөхөд амрах садангаараа одоо албан газрыг бүр хувийн болгосон, өөрсөгсөн нөхдүүдтэй бол өшөө хатуу үзэн, өшөө олон асуудал бий. За. Тэгээд наад асуудлаа бол одоо тэр тавьдаг журмаар нь тавьж болно.